Монголын ард түмний саналыг та бүгдийн төлөө зүтгэнэ гэдэг авцсан эрхэм улсын хурлын гишүүд бид нар энд суугаад ирээдүйг нь хэрхэн бэлдэж ямар хүн болгож гарах талаар яриа суучих. Тэд биднээс тэгш боломж өсөж байгаа. Тэгш боломж. Тэр тэгш боломж боловсрлоор очих ёстой. Хаа газар байгаа Монгол орны 408 зохист амьдарч байгаа Монголын хүүхдүүд дэлхийтэй хөл нийлүүлж алах хэрэгтэй. Энэ тэгш боломжийг Монгол Улсын засгийн газар маш сайн харсан. Монгол Улсын ерөнхий сайд оюун эрдэнэ засгийн газрын тэргүүн болж гарч ирээд хамгийн түрүүнд хэлсэн илтгэлийг эрхэм гишүү санаасаа гэж хүсэж байна. Албан ёсны гадаад хэлийг хоёр дахь хэлийг англи хэл болгоно гэдэг үгийг илтгэлдээ дурдсан. Тийм ч учраас боловсролын ерөнхий хууль болон түүнтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг Монгол Улсын засгийн газраас их хурлд өргөн барихтаа англи хэл хоёр дахь үндсэн одоо боловсролын хэл байна гэдэг томьёолоор оруулж ирсэн гэж бодож байгаа. Засгийн газраас орж ирсэн энэ төслийг би дахин хэлж шүү. Төслийг бид нар анхдоор хилцүүлгээр дэмжиж гаргацсан байсан юмыг байнгын орон дээр нэг олон тохиолдолд өгдгөн 3-ны 2-ын саналаар унгаж агаад өөрөөр дахин том ялж байгаа гэдгийг л одоо бодолцоорой. Бидэнд олон асуудал бий. Гэхдээ Монголын хүүхдүүд Монгол орны ирээдүгээс илүү том асуудал гэж бол байхгүй шүү. Тэгээ одоо Улсын хурлын чуулган дээр байр сууриа дахиад илэрхийлнэ. Эрхэм гүшүүд дахиж бодоосоо гэж тав өгдөөс. Хүсье аа, баярлалаа. Энэ танхимд хэлж байгаа үг бүхэн үнцэнтэй, өгөөхөн бас тодорхой үр дагавар дагуулдаг гэдэг биднийх ойлгох хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр одоо ингээд англи хэллийг нэг хэсэг хүмүүст зориулаад эсвэл өнөөдөр хуулиараа англи хэллийг ингээд хоригдчихж байгаа юм шиг ардын хүүхдэд англи хэл сурах боломжийг хаачих юм шиг ийм одоо юуг хариуцлахгүй үг амнаасаа унагч болохгүй тэрсмээ Улсын хурлын гишүүд. Англи хэл бол одоо Монгол Улсын гадаад үндсэн ангадагч хэл байна. Энэс нэг чалхан бид нар унаасаа ухарч болохгүй. Тэгэхээр үндсэндээ бол одоо бидний өнөөдөр энэ боловсролын ерөнхий хуулийг баталж байгаа, боловсролын одоо дагс ерөнхий хуулийг дагж байгаа энэ хуулиуд дээр цаашдаа ерөөсөө Монгол Улсын энэ боловсролын хөтөлбөрийн бодлого доктортой байх энэ эрх зүйн батлагыг бид нар хийж өгч байгаа байхгүй. Өнгөрсөн хугацааны бидний алдаа юу байсан гэхээр засгийн газар бүхэн солигддаг, боловсролын сайд дээр ирсэн бүхэн хөтөлбөрийн шинжилэл зарладаг ийм л алдаа байсан шүү дээ. Өнөөдрийн бидний одоо яг баталж байгаа эцсийн хэлцүүлэг хийж байгаа энэ хууль бол цаашдаа нэг боловсролын хөтөлбөрөөс нөгөө боловсролын хөтөлбөрөөр шилжихэд тодорхой боловсролын хөтөлбөрийн менежментийн циклтэй болдог. Энэ нь хамгийн багадаа 10-12 жилийн циклтэй байдаг. Энэ баталгаа эрх зүйн баталгааг бид нэгээр хийж өгч байгаа. Нэгдүгээр. За хоёрдугаар асуудал бол аль хичээлийг хэдэн цагаар одоо аль ангиас одоо хичээлэх вэ? Заах вэ гэдэг асуудал бол энэ цэвэр одоо сургалтын хөтөлбөрийн асуудал. Тийм учраас бидний энэ хөтөлбөрийн шинэ хуулийн дагуу ирэх чинь хөтөлбөрийн шинжилтийн хүрээнд бол энэ үзэл баримтлал дээр хамгийн одоо гол гадаад хэл бол англи хэл байна. За өнөөдрийн та бүхэн өчтөрийн одоо өнгөрсөн 7 хоногт болсон ЕШ-ийн эсэлтийн шалгалтыг бас та бүхэн харсан байх үр дүнгийн. Маш эрэг үр дүн гарсан. Ямар эрэг үр дүн гарсан гэхээр төрийн өмчийн сургууль төгсөж байгаа 2000 гаруй хүүхэд өнөөдөр олон улсын одоо TOEFL IELTS-ийн шалгалт буюу дуулангээд олон улсын шалгалтууд 2000 гаруй хүүхэд энэ шалгалтын үг тэнцээд өнөөдөр ЕШ-ийн шалгалтад дүүцүүлж байна. Энэ бол маш том дэвшил. А нөгөө талаасаа бол бид нар энэ англи хэлний одоо өнөөдрийн зааж байгаа энэ багш нарын ур чадварын асуудлууд, энэ арга зүйн асуудлууд, энэ шин технологийн асуудлуудыг бид нар одоо өөрчлөхгүйгээр, шинжлэхгүйгээр бид нар энэ хот хөдөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг бид нар арилгах гэж байхгүй. Өнөөдөр ер нь төрийн сургууль, хувийн сургууль, хот хөдөөгийн сургуулийн хамгийн том ялгаа энэ хэлэн дээр л гараад байна шүү дээ. Тэрчмээ энэ англи хэлэн дээр. Тийм учраас өнөөдөр хүүхэд хаан сурч ин хаан одоо амьдарч байгаасаа үл шалтгаж хүүхэд бүрэн бид нар энэ англи хэлээр сурах энэ боломжуудыг олох ёстой. Тэрчмээ айл болох эрт наснаас нь. Энэ бодлогоосоо Монгол Улсын засгийн газар хизээч хоошоо алхаагүй, нэг ч алхам хоошоо алхаагүй. Оюу эрдэнэ ерөнхий сайд болохдоо Улсын хурлын чуулган дээр хэлсэн үг дотор англи хэл Монгол Улсын одоо хоёр дахь хэл байна гэдэг аль ёсоор зарлсан. Энэ бол манай засгийн газрын одоо манай Улсын хурлын энэ бодлого гэж ойлгож байгаа. Энэ бодлогоос бид нар нэг ч алхам ухарч болохгүй.
Тийм учраас өнөөдөр бидний энэ одоо өнгөрсөн хугацаанд 6 сарын туршид бидний энэ английн Pearson гэж дэлхийд одоо туршигдсан хамгийн том платформыг бид нар туршлаа. Маш том үр дүнд үржэж штт. Хөдөөгийн хүүхдүүд тийм ээ, сумын хүүхдүүд, аймгийн төвийн хүүхдүүд, хотын хүүхдүүдээс одоо хоцрохгүйгээр суралцж болдгийм байна гэдгийг энэнгээр бид нар одоо яаж вэ? Туршигдж одоо цаашдаа бол бид нар ер нь англи хэлийг бол 3 дугаар ангиас нь л эхэлж заяа л гэдэг дээр энэ дэр хүн бүхэн ойлголттой байгаа штт. Тэрнээс ш одоо өнөөдөр энэ танхимд өнөөдөр одоо ингээд яг энэ хуулийн нэг нэр томьёог засах тийм ээ нэг заалтыг нөгөө заалтаар нь солихоос болж хүүхдийн англиэр сурах асуудлыг боломжийг хулгайлж байгаа юм шиг нэг ийм байдлаар одоо бид нар нийгэмд хариуцлахгүй үг үйлдэл хийж болохгүй гэж би ойлгож байна. Тийм учраас бол одоо энэ хуулиар хийгдэж байгаа энэ өөрчлөлтүүдээ одоо дэмжиж байна. Энэ боловсролын багц хуулиар чинь ганцхан англи хэлний асуудал хөндөгдөв шүү дээ. Боловсролын салбарын бүхэл бүтэн системийн шинжилтийн асуудал хөндөгдөж байгаа байхгүй юу?